COVID юу хөл орж ирлээ. Тэг энэ дэр нэг хоёр асуудал байгаа маа. Нэгдүгээр нь өргөн барьсан төслийн 10-14 дээр байгаа энэ банкны харилцагчдын валютын ханшийн эрсдлээ сэргийлэх гээд энэ нэг юм ханшийн алдагдлыг банкуд хүлээх тэг одоо ийм нэг маягтай юм орж ирээд байгаа. За энэ бол одоо дахиад нөгөө нөлөө бүхий нөхдүүдийн л захиалгатаа залт орж ирээд байгаа юм л та. Дархан төмөрлөгийн үйлдвэр 72 сая долларын зээлтэй. За энэ бол одоо 6 жилийн өмнө авсан зээл. За одоо бол тэр 6 жилийн өмнө авсан зээлийн хүү хэд байгаа вэ? За өнөөдөр хэд байгаа вэ гэж бодохоор энд хөнгөлт дахиад явах гээд байгаа байхгүй. Тэгэхээр энэ захиалгын залтыг бол хэдүүлээ оруулж ирээд хэрэггүй дээ. Энийг бол унгаатсан дээр одоо гişүүдтэй бол энийг хэлээ. Энэ тэгэд батлагдаад ч одоо энэ банкныхантай ярихад бол Монгол банкныхантай ярихад бол батлагдаач хэрэгжих нь бол одоо утгагүй залт ороод ирсэн байгаа юм лээ. За хоёрдугаар асуудал бол өчигдрийн их хурлын нэгдсэн чуулган дээр одоо их хурлын даргаын өгсөн чиглэлийн дагуу энэ орж ирж байгаа 3 хуулийн төсөл за түүн дээр нэмэх нь одоо их хурлын нэр бүхий 22 гишүүний өргөн барьсан жижиг дунд үйлдвэрлэл бизнес эрхлэгчдийг дэмжих тухай тогтоолын төслийг хамтдаад одоо хилцээд явъя. Тэгээд одоо утхыг нь шингээгээд явъя гэсэн ийм одоо чиглэл өгөгдсөн. А гэвч одоо дэгийн тухайн хуулиар болохгүй гэдэг одоо шалтгаан заагаад одоо оруулсангүй энэ хуулийн дээр. За гол энэ дээр яригадаад байгаа зүйл бол 2.5 тэрбумаас доош 12% дээш жилийн хүүтэй 2.5 тэрбумаас доош төгрөгийн зээлийг өөрөөр хэлбэл яг одоо орон нутагт Дархуул аймгийн одоо бизнес эрхлэгчтэй уулзаад ярилцахад бол ярьдаг гол асуудал энэ шүү дээ. Та бүгд одоо эрхэм гишүүдийн та бүгд ингээд чинь тойрог дээр байгаа жижиг дунд бизнес эрхлэгчд одоо аймаг орон нутгт дээр байгаа дүргүүд дээр байгаа бизнес эрхлэгчд бол жижиг бизнес эрхлэгчд багхгүй юу? Энэ хүмүүсийн зээлийн хүүг хөнгөлөх төлөлтийг нь хойшлуулах энэ ковидын хуулийн хүрээнд одоо 6 дугаар сарын 31-нд хүртэл хойшлуулах тухай энэ тогтоолын төслийн утгыг энэ хуулинд оруулод явъя гэдэг асуудлыг яриад байгаа. Тэгээ энэ асуудлыг одоо энэ чуулганаар бид нэр энэ хуулиндээ оруулод ингээд явчмаар байгаа юм л та. Тэгээ одоо энэ ажлын хэсгийнхэн маань одоо янз бүрийн одоо шалтгаан хэлээл хойш татаад байна. Оруулах юм аа бол оруулод байдгийн. Яг энэ ард түмэнд 50,000 жижиг дунд бизнес эрхлэгчтэй холбоотой энэ асуудлыг бол оруулах гэхээр оруулахгүй байгаа шүү. За энэ дээр оруулдгүй маа гэхэд эрх чуулганаар 3 дугаар сарын 15-нд эхлэх одоо хаврын чуулганаар хэдүүлээ энийг оруулах ёстой шүү. Гарын үсэг зурсан 22 гишүүн энэ дээр одоо бас онцгой анхаарч ажиллах хэрэгтэй байна. Нэмэгдээд одоо энэ дээр орж ирэх гишүүд байвал нэмэгдээд орж ирээ гэж та бүдээс хүсье. Тэгээ баярлалаа та бүхэн. Найн 6 дугаар микрофон дээр ажиллах хэрэгэл. За, дандын юм гишүүний асуултанд хариулъя. Монгол банкны нөөцийн удирдлага санхүүгийн зах зээлийн газрын захирал ингэж чинь. Тэр өргөн барьсан хуулийн төслийн 10-14 дугаар залтай холбоотой энэ зээлдэгчийн гэрээгээр хүлээсэн ханшийн эрсдлийг одоо төрч юм айлны газар хариуцахаар ойлгохдоор байсан залтыг ажлын хэсгээр саналын төмөөр хасаад энэ хүү санал нь 2000 хорооны 1 зурлдан дээр дэмжигдсэн байгаа. Тэгэхээр одоо санд хураагдах сандын төмөөр бол энэ нэг тодорхой бас байдлыг нь бол арилгахаар томьёолж сандын залтыг нь бол хуулийн залтыг нь оруулсан байгаа. За Монгол банкнаас бол энэхүү залт бол одоо нэгэнт банк бол харилцагчдаа үүсэмж хэрэгслэр одоо энэ ханшийн эрсдлээ сэргийлэх ин хилцэл гэрээнүүдийг бол санал болгодог. Тэгэхээр нэгэнт энэ хийгддэг ийм саналыг бол бас хасцсан ч бас болно л гэсэн тийм саналтай. За одоо үндсэн дамжны